Окей, соло новш. Аа, Steam OG Mob-ийн Steam Solo Novsh Part 4 гарсан байна. Тэгээд яг одоогоор 11,000 үзэлттэй 976 битэн дээр traditional record-ыг хийсэн байна. Тэгээд дууны үг байна. Тэгээд дөнгөж сая хэдүүлээ юу хийсэн? OG Mob-ийн original гэдэг дуун дээр дууг хамтаа сонссон боловч би рекорд хийж чадсангүй. Чадсангүй гэж рекорд хийхээ мартчихаж, тэгээд ямар ч байсан бичлэгээр орох нь Steam-ийн Solo Novsh юм шиг байна. Тэгээд дараа нь үзэж байгаа хүмүүс sorry, рекорд хийхээ мартсан байна. Тэгээд ямар ч байсан Solo Novsh-ыг сонсоцгооё. Амьдралыг би ойлгоно хог түүдэг ахын. Хоёр нүднээс гарч ирлээ харах ойрон захын. Хочин үгээр эзэнд бүгдийг та нар намайг яах юм? Бүгд адил юм байж пизда бүгд хурдаар шаах юм. Үнэн харагдаад хэрнээ худал зүйл гэж байх юм. Илүү ихийг мэдэх тусмаа өөрөөсөө би айх юм. Зовлон гэдгээ ойлгочоод жаргалыгаа даах юм. Зохиож явсан шүлэг манд чи юм юмыг заах юм. Энэ царай эцгийн тожиг хоёр дэндүү ижил. Эр хүн байна да тугал туг хоёрыг хийжил. Мөн чанарыг тунгаан мөрөөрөө би сажил. Мөнгө олон болоо энэ миний ажил. 24 настай цуц Монгол тустай 38 градусыг даруулж уудаг устай. Тамхи дайраа татнаа шатаа дамна хатнаа. Хүний ирээн дотроо бол могоон ирээн гаднаа. Залтай үнэг шиг заваан писта байж би чадна. Зарим зүйлээс болоод үзэн ядан төрөл саднаа. Бодох юмаа бодно, бодохгүй биш би бодно. Намайг өдөд байвал мань чи хэний ч үгтийг зодно. Ороо бусгаа нийгэмд хэлэх үг байна дүүдэн. Орон чиний зүүдэнд эсвэл орсны чи үүдэнд. Орсолт орсон нэгнээ хайн шууд тэгэн гүйтэн. Ороо бусгаа нийгэмд хэлэх үг байна гүйтэн. Одоо бүгд анхаар үг хэлэн чангаар. Орчин үеийн хип хоптой систем хадын манга. Хатмал цэл шиг юу бид моб тайлан цанга. Нүгэл хийсэн хүн болгон аван заван шанга. Систем эчээ байгаа болохоор бүгд аван зайгаа. Нийгэм өөрөө лалар болохоор сууж чадахгүй дууга. Нүүрлүү минь эцлээ дээр сайн тийгээд мууга. Хиндэж гай болохгүй хиймээр байна дууга. Уншин писта наах уу хүнд үгсийг даах уу. Царай муутай писта болохоор амар шахаас яах уу. Том зүйлийг зорив тоглоомод нэгэнд оров. Хүний амьдрал баялаг сэтгэл дүүрэн сорив. Новшин зүйлийн нэг нь би хэлэх үгээ цэгэн чи. Микний араас нэлмэж байхад мөнгөний үнэр сэнгэн жин. Рэпер өвчлэн бацаанууд нь миний араас сэнгэн жин. Дэндүү ихийг бодсоор байгаад гавлын яс минь янгин жин. Ятын хүчээ шахацсан моб тайрн вакцин. Систем бол пулемет сум дүүрэн магазин. Дурлаж явсан охин дээрээ 2 3 нагцэн. Сайн сайхныг хүсье хоёул одоо хагацсан. Үг бичээ сэвлэн систем дараа дараа гэл левлэн. Хайр даадгүй бичээнүүд нь эрчүүдийн минь хэмлэн. Хараал ерөөл уншлаа гэж ээж минь намайг зэмлэн. Халтар хэдэн үгээ холбоод өөрийн цомгоо хэвлэнэ. Эй. Эй, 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 эй. Гоё штэ. Хүний амьдрал баялаг, сэтгэл дүүрэн сорив. Underground. Гарч ирлээ харах ойрон захын. Хочин үгээр эзэнд бүгдийг та нар намайг яах юм? Бүгд адил юм байж пизда бүгд хурдаар шаах юм. Үнэн харагдаад хэрнээ худал зүйл гэж байх юм. Илүү ихийг мэдэх тусмаа өөрөөсөө би айх юм. Зовлон гэдгээ ойлгочоод жаргалыгаа даах юм. Зохиож явсан шүлэг манд чи юм юмыг заах юм. Энэ царай эцгийн тожиг хоёр дэндүү ижил. Эр хүн байна да тугал туг хоёрыг хийжил. Мөн чанарыг тунгаан мөрөөрөө би сажил. Мөнгө олон болоо энэ миний ажил. 24 настай цуц Монгол тустай 38 градусыг даруулж уудаг устай. Тамхи дайраа татнаа шатаа дамна хатнаа. Хүний ирээн дотроо бол могоон ирээн гаднаа. Залтай үнэг шиг заваан писта байж би чадна. Зарим зүйлээс болоод үзэн ядан төрөл саднаа. Бодох юмаа бодно, бодохгүй биш би бодно. Намайг өдөд байвал мань чи хэний ч үгтийг зодно. Ороо бусгаа нийгэмд хэлэх үг байна дүүдэн. Орон чиний зүүдэнд эсвэл орсны чи үүдэнд. Орсолт орсон нэгнээ хайн шууд тэгэн гүйтэн. Ороо бусгаа нийгэмд хэлэх үг байна гүйтэн. Одоо бүгд анхаар үг хэлэн чангаар. Орчин үеийн хип хоптой систем хадын манга. Хатмал цэл шиг юу бид моб тайлан цанга. Нүгэл хийсэн хүн болгон аван заван шанга. Систем. Энд байгаа болохоор бүгд аван цайгаа. Нийгэм өөрөө лалар болохоор сууж чадахгүй дууга. Нүүрлүү минь нислээ дээр сайн тийгээд мууга. Хиндэж гай болохгүй хиймээр байна дууга. Уншин писта наах уу, хүнд үгсийг даах уу. Царай муутай писта болохоор амар шахаас яах уу. Том зүйлийг зорив, тоглоомод нэгэнд оров. Хүний амьдрал баялаг, сэтгэл дүүрэн сорив. Новшин зүйлийн нэг нь би, хэлэх үгээ цэгэн чи. Микний араас нулимж байхад мөнгөний үнэр сэнгэн жин. Рэпер өвчлөн бацаанууд нь миний араас сэнгэн жин. Дэндүү ихийг бодсоор байгаад гавлын яс минь янгин жин. Ятын хүчээр шахацсан, моб тайрн вакцин. Стим бот төлмот, сум дүүрэн магазин. Дурлаж явсан охин дээрээ 2 3 нягцсан. Сайн сайхныг хүсье, хоёул одоо хагацсан. Үг бичээ сэвлэн систем дараа дараа гэлэвлэн. Хайр даадгүй бичээнүүд нь эрчүүдийн минь хэмлэн. Хараал ерөөл уншлаа гэж ээж минь намайг зэмлэн. Халтар хэдэн үгээ холбоод өөрийн цомгоо хэвлэнэ. Okay, solo новш цомог coming soon юм шиг байна. За тэгээд дараагийн дуу болохоор Emoji-гийн You and I гэдэг дуу байна. 3 өдрийн цуцгдсан 58 мянган үзэлттэй дуу байна. Тэгээд Instagram-аас би юу харсан. А бид нь л систем баг та. I don't know. Copyright авчвал дараагийн бичлэг гэж орох нь уу? I don't know. Oh, what the fuck, ямар их юм бичсэн юм бэ? За ярьсан дууг нь сонсъё. Baby, I gotta grind. Хажууд минь нүур байгаа чи Bonnie and Clyde. Яг Bonnie and Clyde. Яг Bonnie and Clyde. Яг Bonnie and Clyde. Хажууд минь нүүр байгаа чи Bonnie and How you doing, my baby? Намайг сонсооч young lady. We toxically dating, loving and hating. Гэхдээ дэлхий бидний эсрэг зогсож тулаанд бэлэн in action. Shorty миний хажууд догшин, миний төлөө зүрх нь лугшин. Харанхуй бүдүүлэг гудамжинд өсөн rags to riches. Унагаан зангийн даруусах гэж миний baby хичээсэн. Миний тухай цоо яриаг сонсдоггүй тэр хажууд минь riding. Амьдралын минь зам мөрийг лужин мэт зүг тийшээ тэр гарин. Миний буруу мэдэрсэн зүйлээ би шулуухан илэрхийлэгч. Миний зөрүүд хэтэрхий тэнэгэн цаг минь шууд даран дийлдэг. Өнөөдөр хэрэлдэж маргааш би дууг өнөөдөр орондоо уулзсан so good. Хонгор минь замдаа би харандаа. Damn, энэ дахилтан гэхдээ ямар гоё орж ирсэн юм бэ те. Орондоо уулзсан so good. Хонгор минь замдаа би харан дарангуун. Удалгүй амтаа хунд Бакарион. Hustling all day, baby, I gotta grind. Хажууд минь нүур байгаа чи Bonnie and Clyde. Яг Bonnie and Clyde. Bonnie and Clyde чи юу лээ? Нөгөө юу сте? Нөгөө дээр үед амьдарч ирсэн нэг юунууд байдаг шүү дээ. Crime couple лөө. Тэ тийм ямар ч байсан амар алдартай тийм crime couple. Bonnie and Clyde. Clyde. Тийм баха. Яг Bonnie and Clyde. Яг Bonnie and Clyde. Хажууд минь нүур байгаа чи Bonnie and Clyde. Сэтгэл зээсэн үс бүрийг би шүлэг болгон тэрэлсэн гээл гизнүүдий чинь нар бүр түг түг гэж зүрх дийлсэн. Хүсэл мэн оргил рүү үсэрч сүнс мэн чиний зүгнээс нь үзэглэн чиний тухай шүлэг гүйцэтгэл төгс байх миш. Дотоод ертөнц чинь үзэсгэлэнтэй яг илэн мүзээ. Бүтээлүүдийн урлаг судлаач мэт хэлбэртэн үзээ. Энэ цагиргыг ядам хуруунд нь нуглаад л гүзээ. Бидний зүрх зэрэг цохил нь чинь мэн биццээ. Төсөөр нь хамтаа үүрэндээ Мансуур нь харин дүүлэн Нисээр бид хамтдаа үүрэндээ Хүсэн би ганцхан soulmate. Хүсэн би ганцхан soulmate. Хүсэн би ганцхан soulmate. Хонгор минь замдаа би харан дарангуун. Удалгүй амтаа хунд Бакарион. Hustling all day, baby, I gotta grind. Хажууд минь нүур байгаа чи Bonnie and Clyde. Яг Bonnie and Clyde. Яг Bonnie and Clyde. Яг Bonnie and Clyde. Хажууд минь нүур байгаа чиг Bonnie and Clyde. Ой, яаж вэ? Ой, болоорой. Болохгүй шүү. Okay. Okay. А, хөөрхөн хурган зохиолтой те. Аа. Okay. Гоё клиптэй биш. Тэгээд бүр багасаа нэг ширээнд байсан охиноо найраад үерхээд тэгээд гоё байж байгаад байж байснаа нэг залуутай байхыг хараад уурлаад, эмэгтэй нь гомдоод, эмэгтэй нь уучлаад, тэгээ манай өөрийнхөө юм хийж явж байгаад стресстэд уураа найз охиндоо гаргаад тэгээд салсан байдаг юм байна. Тэгээд би нэг юм анзаарсан, нэг дөнгөж эхэлж байхад энд нэг харуулъя за. Ой. За. Нэг флашбэк явах хэвээр доо. Битгий спам дараа, guys. Коммент битгий спам дараа. Яг энд энэ нэ бой чинь саяны нөгөө салдаг залуу шүү дээ. Тэгээд яг ард нь бас аав ээж нь ингээд яг хэрэлдэж байгаа сте та нар харж байгаа бол. Тэгэхээр бас манай хүнд багад нь бас нэг юм аав ээж нь салж сарнисан ч байдаг те. Тэгээд тийм травматай хүүхэд өсөж байгаа байдлыг жижигхэн нэг хэдхэн секундын гарч байгаа сценээр харуулад тэгээд ирээдүйд манай хүн бас ийм жижигхэн зүйл чинь хүүхдэд аймар хүнд тусаад тэгэнгүүтээ нөгөө мэдэгдэхгүй явсаар байгаа дараагийнх нь ирээдүйд нь ингээд гарах шийдвэрүүд нь нөлөөлөд байдаг юм шиг үлээ л дээ. Ер нь бид нарын бага насны юмнууд ч гэсэн <coughs> нэг юмнаас хүчтэй айх, нэг юмнаас хүчтэй цочирдох юу ч гэдэг тиймэрхүү юмнууд нь тийм травма болоод үлдчихдэг. Тэр энэтэй холбоотой юм шиг санагдлаа надаа. Ард нь ямар ч байсан манай хүнд нэг юм травма байсан. Тэгээд ирээдүйд бас найз охинтойгоо салчихж байгаа байхгүй те. Тэгэхээр бас тийм байна. Тийм л юм анзаарлаа. Тэгээд зохиол нь ч гэсэн хурган дуу нь бас гоё л хэний Chris Brown шиг л шүү дээ Мовжин. Яа. Сонсоогүй сонсоорой. Тэгээд энийг бол тэгж тухтай уншъя. Арай их юм байна. За, тэгээд дараагийн дуу.